Улсын хуулийн дарга энэ хуудас засгийн газрын гүшүүн хуульцсан сайд дөрлөгжөө эдийн засгийн эрх тод байдлыг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өнөөдөр өргөн барьлаа. Улсын хуулиас 2015 оны 8 дугаар сарын 7-ны өдөр эдийн засгийн эрх тод байдлыг дэмжих тухай хуулийн 3 дугаар зүйлд хуулийн үйлчлэх хугацааг энэ хууль хүчин төгөлдөр болсон өдрөөс эхлэн 2015 оны 12 дугаар сарын 31-ний өдрөөр дуусгаруулна гэж тусгасан. Эдийн засгийн эрх тод байдлыг дэмжих тухай хуулийг батлан хэрэгжүүлснээр буюу 2015 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн байдлаар 6.1 их 80 төгрөгийн орлого илүүлж 1.2 их 80 төгрөгийн татвар болон 352.1 тэрбум төгрөгийн торгууль алдангаас тус тус чөлөөлөд байна. Цаашид улсын төсөвт төвлөрүүлэх шимтгэл хурамч болон ил болгож байгаа хөрөнгө орлогын хэмжээг нэмэгдүүлэх улмаар хуулийн үйлчлэлд тодорхой шалтгааны улмаас хамрагдаж чадаагүй иргэн хуулийн этгээдийг хамруулах зорилгоор хуулийн үйлчлэх хугацааг сунгах шаардлагатай гэж үзэн хуулийн төслийг боловсруулсан байна.